Сайн уу? За, сайн уу даа. Мэн чинь Солонгос явахаар болсон. Тэгэхээр өнөөдөр би бол одоо ингээд яана за юу. Одоо бол би Дарханд байна. Тэгээ маргааш хот явна. Тэгээ нөгөөдөр нисэх байхгүй юу? 7 сарын 6-нд ниснэ. Аа, тэнгүүт одоо чемодандаа бол бэлдсэн. Чемодан, нөгөө нэг юу хувцас нараа бол бэлдсэн. Тэгээд тэн дотор чинь өөр юу байгаа лээ? Хувцас нар. За, хувцас нар л байгаа юм байна зөө. Чемодан дотор бол яг хувцас нар байгаа. Угаасаа Солонгос явах юм чинь жоохон бага хувцастай уг нь явж байгаа. Аль болох бага хувцас авсан. Тэгээд одоо болохоор гар тээшээ бэлдэх хэрэгтэй байна. Би тэгээд гар тээшнийхээ цүнхийг аваад ирье. Ийм цүнх байна. Ийм цүнхийг одоо аваад явна. Одоохондоо юу байгааг нь харуулъя. Энэ тэгэхэд дотор би тэгэхдээ ямар ч юм бэлдээгүй байгаа. За, энэ шүдний утас байна заяа. Гэхдээ нэг би хоёрыг авч явна. Тэгэхээр нэг нь олоод хийнэ. За, эхнийх нь бол угаасаа ийм л юм байна. Бүр энэ урд талд нь юм байхгүй. За, энэ томд нь юу вэ одоо харъя. Тэгэхээр эхний энэ жижигт нь болохоор миний power bank байна. Энийг бол тэгээд дүүртэл нь цэнэглэсэн байгаа. Тэгээд дотор нь болохоор миний малгай байна. Надаа малгай ингээд зогтохгүй байхгүй юу, ингээд аймар сонин юм, одоо юу хийн юм бэ энэ одоо мэдэхгүй, бүр зогтдоггүй юм аа. За, тэгэхдээ яг хуу энийг бол ингээд энийг ил гаргаад аваад явах хаа. Тэгээд ард талд нь болохоор эм байна, толгойн эм байна, гэдэсний эм байгаа. Тэгээд батганы наалт байгаа. Тэгээд нөө нэг би одоо 10 хоног явах байхгүй юу. Тэгэхээр ингээд нэг удаагийн шампунууд ингээ аваа явчих надад амар санагдаад тэгээд нэг удаагийн шампунууд хийцэн. Тэгээд энэ болохоор миний паспорт биш ээ, виз байна. Тэгээд шүхэр байна. За, энийг одоо хэдүүлээ гоё янзлаад хийх хэрэгтэй байна. Ард талд нь байсан юмнуудыг бол ингээд ард талд нь хийчихье. Цагаа авч явна. Цагаа дөнгөж сая дүүртлэн цэнэглэчлээ. Энэ бол миний утасны цэнэглэгч байгаа. Энэ утасны цэнэглэгч бол яг авч явахдаа л авч явна. А энэ нөгөөх нь энэ. А энэ хоёр ингээд шүдний утас бол ингээд болчихж байна. Цэнэглэгчээ авч явна. Энэ хөөрхөн миний микний сав байна. Нөө миний энэ би нээрээ миктэй болсон шүү дандаа гэсэн. Манай sister авч гисэн юм. Тэгээ би бас хөлтэй болсон. Ингээд ерөөсөө ингээ амьдрал чинь ийм л амархан байсан биш үү. Тэгээ миний мик савгүй байхгүй юу. Тэгээд ийм хөөрхөн сав авсан юм аа. Яг ингээ багтдаг юм жижигхэн. За, би одоо болохоор нүүрнийхаа юм нарыг аваад ирье. Ингээд нүүрнийхаа гөшлок байна. Гөшлокийг хийчихвэ. А энэ нэг толь байгаа. Толийг бас ингээд чи. Энийг бүр ингээ хамгийн доор нь хийхгүй бол чихэвч нарээ антруулах юм байна. Солонгос явж байгаа болохоор сэнс хэрэгтэй. Гурван хүчээр асдаг миний хөөрхөн сэнс байна. Сэнсээ би цэнэглэсэн. Гэхдээ дахиад цэнэглэчихнэ. Тэгээд одоо ер нь цэнэглэх юм юуг цэнэглэж, power bank-аа цэнэглэсэн. Цаг альчууруудаа ер нь бэлдээгүй юм биш үү? Би альчуураа тэн дотор хийх байсан шүү дээ. Миний чемодан нөгөө нэг гадаа байгаа байхгүй юу? Чемодан дахь юм ер нь болцсон гэж бодож байгаа юм. Тэгс чинь. За, одоо нөгөө Солонгосоо удахгүй борооны улирал нь эхэлсэн ч гэж магадгүй. Тийм болохоор энийг авч явна, сэнсээ авч явна, энийг авч явна. Би чинь өөр юу хэрэглэдэг юм бэлээ гэх. За яж. Тэгээ дээр л яанд да. За. Юу одоо нөгөө нүүрний цэвэрлэгээний юм нар авчраагүйсэн маань миний сам байна. Ингээд байгаа шүү дээ. Сам байна. Тэгээ альчуурууд байна. Надад ийм зиптэй бут байна. Тэгэхээр 10 хоног юм чи аль болох ингээд новш бага авч явах хэрэгтэй шүү дээ. Тэгэхдээ ингээд гоо сайхан одоо нэг арьс арчилгаа ч юм уу тиймэрхүү юмныхаа юмыг дутуу авч явж болохгүй. Тийм болохоор хэдүүлээ бага багаар нь бүтэн авч явахыг хичээцгээе. Ингээд ингэж бүтнээр нь бүхлээр нь авч явж байснаас тий. За, ингээд. Аваа явчих. Ингээд энэ дотроо хийчихье. Тэгээд энийгээ болохоор сайн түгжиж байгаа тийш хийчих. За. Энэ миний гар цүнх байна. Гар цүнхэндээ юу авч явах юм гэхээр би бол ингээд хавчаар аймаар зүүдэг хүн байхгүй юу? Тэгээд миний хавчаарнууд байна. Ингээ хавчаарнууд байна. Түрийвч авч явна. Түрийвч хийнэ. Цагаа зүүгээд аваа явчих байх. Тэгэхээр үлдээлээ. Энийгээ хий. Сэнсээ хийчихье. За зандуудаа. Ерөнхийдөө бол одоо тэгээд ийшээ альчуурууд орох нь байна. Тэгээд ариун цэврийн одоо юмнараа оруулна. Би нойтон салфеттай, хуурай салфетыг тэгээд тиймэрхүү юмнараа ингээд ийшээ дахиад хийчихнэ. Тэгээд ерөнхийдөө бол болж байна. Тэгээд маргааш өглөө ана та нар автобусныхаа билетийг захиалаарай. Маргааш тэгээд өглөө сэрээд хэдүүлээ уулзъя. Тэгээ нэг онгоцны буудал дээр энэ бичлэг маань эхлээд дуусна. Тэгээд яг аяллын бичлэг маань орох байх гэж би найдаж байна. За зандуудаа. Тэгэхээр түр бака маргааш хот явах замд уулзъя. Тэгээ хотод очиод юу гэх нү бас хальт тулт бичиж чадвал бичнэ. Энэ ачаа байна, энд байна. За тэгээд гэрээсээ гараад автобусныхаа буудал руу явах замдаа малгайгаа хаяад тэгээд буцаж очиж аваад аягүй адал явдалтай миний аялал эхэлсэн байгаа. Тэгээ сайхан автобусан дээр суучаад тэгээ хот руу явах замдаа гарсан. Тэгээд замдаа үнэхээр 0 ормоор санагдаад 0 байхгүй байна гэдэг. Тэгээ сайхан яг урхан дээр очиж биеэ засчихаад тэгээ сайхан цаашаагаа хөдөлсөн байгаа. За. Мэдэхгүй. За тэгээ хотод очоод өмнөх өдөр нь хоол идсэн, бүүл идээд тэгээд сайхан амрах газар руугаа очсон. Тэгээд агаагиндаа очоод сайхан амарчаад өглөө нь маш эрт гарсан байгаа. Бараг 12:30-ын нислэгэнд юу вэ 7 8 гэ очсон уу? Угаасаа тэгэж очино гэж төлөвлөөд угаасаа гарсан болохоор би хамгийн эрт очсон хүүхэд нь байсан. Нэг одоо нэг хүн цэрэг болцсон зогсож байгаа хэвээр. Би чиний зургийг дармаар байгаа байхгүй юу? За баяртай. Тэгээ би найзтайгаа уулзаад тэгээд найзтайгаа хамт нисэх байсан болохоор тэгээд бид хоёр сайхан энэ тэнүүгээр байсан байгаа. Мэдэхгүй. Баяртай. За зочид байна боллоо. Аа ёо би танаа. Тэгээд удаан хүлээснийхаа эцэст аяллынхаа ондуудтай уулзаад нисэхээс өмнө ингээд хэд бүгдээрээ зураг даруулах гээд бөөгнөрөөд зогсож байна. Тэгээ зураг даруулчаад бид нар шалган руу гарсан. Тэгээд орчоод gate-ийнхаа гадаа ингээд сайхан бичгээсэн бэ. Онгоц руугаа орохын өмнө оочирлоод зогсож байсан чинь онгоц газарж исэн. Тэгээд энэ бичлэгийг хийсэн байна. Тэгээ яг дараагийн бичлэгээс ер нь яг Солонгос руу явж байгаа онгоцны бичлэг гэх мэт бичлэгүүд орно. Энэ угаасаа бэлтгэл ажлын vlog байсан болохоор тэгээд дараагийн vlog-оор яг гоё чухал чухал юмнараа үзүүлнэ. Баяртай.